Сайн мэцгаана та бүхний өдрийн мэндийг хүргэе. Хуульч Мазала подкастын ээлжит дугаар газрын эрх зүйн үндэс сэдвээр та бүхэнд хүрч байна. Бид өнөөдрийн дугаараа Монголын хуульчдын холбооны иргэний эрх зүйн хороотой хамтран та бүхэнд хүргэж байна. Өнөөдрийн энэхүү дугаарт маань Монгол Улсын дээд шүүхийн шүүгч, хууль зүйн ухааны доктор Нямдаагийн Баярмаа гэгч маань ирсэн байна. Сайн байна та. За мөн өнөөдрийн энэхүү дугаарт маань хүний эрхийн үндэсний комиссийн дарга, хууль зүйн ухааны доктор Дугрын Сүнжит огш маань хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу? Таны өдрийн мэндийг хүргэе. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид энэхүү подкастынхаа дугаарт газрын эрх зүйн үндэс нийтийн болон хувийн эрх зүй талаасаа бид ер нь юу гэж авч үздэг вэ? Юуг анхаарах зүйтэй вэ гэдэг асуудлын хүрээнд ерөөхдөө бол ярих юм. Тэгэхээр би өнөөдөр одоо та бүхнээсээ эхний асуултаа асууя. Тэгэхээр газрын эрх зүйн харилцаа болон нийтийн эрх зүй хувийн эрх зүй харилцаа хоорондоо ямар харилцаа хамааралтай вэ? Та бүхний хувьд энэ талаар яг юу гэж бодож байна? Тэг яг үнэ. Яг сүүлийн үед нөө манайхны зүгээр хэдүүлээ яг яриагаа их аль болох энгийн байсан дээр байх гэж бодоод байна. Айхтар одоо онлайн бүр хүндэцүү томьёолоор ярихаасаа илүү тэр яа тэгэхээр газар гэдэг асуудал, үл хөдлөлийн төрөн гэдэг асуудал маань өөрөө хүн болгонд хамааралтай асуудал байдаг. Тэр энэ агуулгаараа илүү хүртээмжтэй, ойлгомжтой тэгээ гаргаж байгаа шийдвэр батлагдах гэж байгаа хууль тогтоомж маань онлын үндэстэй мөртлөө илүү практик одоо тийм боломжтой байгаасаа гэдэг агуулгаараа аль болох энгийн байх нь зөв. Ер нь бол газрын эрх зүй гэдэг асуудлыг манайхан ер нь газрын эрх зүй гэдэг нэрээр бол их удаа яригдлаа шүү дээ. Ер нь л үргэлж тэгж ярьдаг. Тэгэхээр бид манайхан юу гэж ойлгодгоо гэхлээр экологийн эрх зүй, байгаль орчны эрх зүй, дандаа нийтийн эрх зүйнүүдээр хардаг байхгүй. Гэтэл бид нэр харах өнцгөө энэ маань үл хөдлөх хөрөнгөний эрх зүй юм байна гэд хараад эхлэх юм бол газрын асуудал маань хувийн эрх зүйднээс яаж харагдах ёстой вэ? Яаж зохицуулагдах ёстой вэ? Энэ маань үл хөдлөх хөрөнгөний эрх зүй болох юм бол газар гэдэг асуудал өмчийн объект болох талаасаа одоо ямар зохицуул шаардлагатай өмчлөх эрхийн зүйл болж байгаа гэдэг агуулгаараа хүмүүсийн газартай холбоотой үүсэж байгаа эрх хэрхэн хамгаалагдах уу гэдэг талаасаа яриад эхлэхлээр яалтчгүй газрыг ганц байгаль орчны эрх зүйн зүйл, экологийн эрх зүйн зүйл эсвэл одоо улс орны одоо тусгаар тогтнолын суур үндэс гэдэг нийтийн эрх зүйн сэдвэр нь ярихаас одоо хажуугаар илүүтэйгээр хүний өмчийн зүйл, өмчлөх эрхийг хамгаалах ойлголт, эдийн байдлын эрх зүйн объект гэдэг талаасаа ярьж гэл. Тэгэхээр ерөөсөө газрын эрх зүйхээс илүү бид нар хувийн эрх зүй талаасаа газрыг яриу гэвэл үл хөдлөх хөрөнгөний эрх зүй гэдэг цогц ойлголтын дор ярих нь айгүй зөв гэж хэлдэг. Аллаа. Сүнжит гişээ хувьд нийт эрх зүй талаас нь үндсэн хуульд заасан утгаар бол бид нэр эхэлж харна. Тэр үндсэн хуульд бол газар за сая хэлсэн тусгаар тогтнолын үндэс мөн за төрийн салшгүй нэг бүрэлдэхүүн. Тэгээ энэ дээр тэгвэл энэ Монгол улсын нутаг зохисрыг бүрдүүлж байгаа газрыг хэн энийг эзэмшихийн захиран зарцуулах юм. Энтэй холбоотой шийдвэрийг хэн гаргах юм гэдэг асуудал руу үндсэн хууль орж байгаа. Тэгээ хэр одоо хоёр л төрлийн өмчлөгч байна гэдгийг нь үндсэн хууль хэлнэ. Төр тэгээ хувийн өмчийн хувьд бол Монгол улсын иргэн өмчлөж болно бусд нь ашиглана, эзэмшинэ гэдэг. Тэгэл эндээс л нөгөө нийтийн эрх зүйн ойлголт ургаж гараад тэгээ хувийн эрх зүйтэйгээ холбогдож нөлтөө холбоо явах учиртай болж байгаа. Тэгээ Монгол улсын түүх нь өөрөө биднэрт нэг суурин соёл иргэншилтэй байсангүй. Суурин соёл иргэншилтэй он удаан жил хот тосгон үүссэн газарт бол яг одоо бидний тулгамдаад байгаа асуудал аль хэдийн шийдэгдсэн. Нийтийн хувийн яаж тэр дээр нь байгаа үл хөдлөх хөрөнгийг хамтд нь бүртгэх асуудал төр нь өөрөө төр нь юм уу орон нутгийн засаг зархаан ч юм уу яаж тэрийг захиран зарцуулж ашиг олох, арчлах, хамгаалах бүгд шийдэгдсэн. Монгол улсын үед бид нар ч уламжлалт мал аж ахуйтай байсан. Тэгэхээр яг тухайлан ингэж хувийн өмч гэж байсангүй нийтдээ хамтаараа бэлчээрээ мал аж ахуйгаа дундаа хэрэглээл өвлж хаварч зуншлага явдаг байгаад улмаар тэр нэг сүүлийн 50 одоо эдэн жил 100 жилд бид нар хоцорын газар ярьж байгаа учраас энэ нэг шилжилт хөдөлгөөнд тагсан энэ одоо эрх зүйн зохицуулалт нь хийгдэх ёстой болж байна л да. 92 оны үндсэн хуулийн үзэл баримтлалыг харах юм бол тэн дээр туйлын тодорхой юм нь хоёр өмчлөгтэй байна л гэж байгаа. Тэгээд бэлчээр дээр манай онцлог зохицуулт байх ёстой гэдгээ бол хэлнэ. Монгол улсын өөрийнх нь аж ахуй эрхлэлтийн онцлог энийгээ хэлж байгаа. Тэгээ гадны иргэн хуулийн этгээдэд бол зөвхөн ашиглуулна гэдэг онцлогоо хэлж байгаа. Хураа авах юм уу эсвэл дайчлаа авах юм бол гэдэг нөхцлүүдэд зааж байгаа нэг ийм л
дүр зураг байгаад байгаа. Тэгээд одоо бол яг илүү тийшээгээ одоо орох байх л та яриа өөрөө. Өнөөдөр тэгээд энэ нэг суурин соёл иргэншил рүү бид нэр айжмаар болсон ороод тэгтээ зарим нэг асуудлыг бас өөрийн маягаар одоо өөрийн орны маягаар шийдсэн чинь зарим нь асуудал үүсгээд одоо бид нэг тулгамдсан ийм нэг бас шийдэх ёстой хүдинүүд үүсчихэд байж байгаа нь бас энэтэй холбоотой байна. Тэгэхээр яг. За яг үүнтэй холбогдуулаад одоо дараагийнхаа асуултыг асууя. Газрын эрх зүйн харилцаанд хөрсөнд бэлтгэгдсэн зүйлс хөрстөөгөө үлдэх гэдэг юм зарчим байгаад идэх тий. За одоо ингээд тайлбарлаад авч үзэх юм бол доор тухайн газартай холбоотой эзэмших эрхийн харилцаа үүссэн ч гэж болно, өмчлөх эрхийн харилцаа байж болно тийм ээ. Тэнгүүт дээр нь баригдсан үйл хөдлөх эд хөрөнгийн хувьд тухайн газартайгаа хамт байж иж л одоо нөгөө нэг эзэмшиж ашиглах боломжтой эдийн засгийн ач холбогдолтой байгаа даа тийм. За тэнгүүт хоёр асуудал үүсэж байгаа энэтэй холбоотой. За нэгдүгürt нь өөрөө юу вэ гэхээр тухайлах юм бол бид нар эзэмшижсэн газартаа үйл хөдлөх эд хөрөнгө бариад тэндээ өмчлөлийн гэрчлэгийг гаргуулад авчлаа. Тэгтэл манай газар эзэмших хэрэг хүчингүй боллоо. Одоо энэ тохиолдолд нөгөө нэг үйл хөдлөлийн төрөнгөө бид нар яах вэ? Бусдад захиран зарцуулах боломжтой юу? Аль хэдийн ач холбогдолгүй болоод штэ тийм ээ. За одоо нөгөө нэг крашуудыг бас ингээ буулгадаг. За мэдээж зарим нь бол эзэмших хэрэггүй. Тэн дээр бас үйл хөдлөх олгодоогүй бас тохиолдол байдаг тийм. Тэгтээ үйл хөдлөлийн төрөнгийн гэрчлэгээдээ бас тохиолдол байгаад байгаа юм байна. Тэгэхээр одоо яг энэтэй холбоотой бид нар энэ зарчмыг өөрөө яг юу гэж ойлгох юм бэ? Тухайн газартаа бэлтгэгдсэн зүйлс хөрсөндөө үлдэх зарчим гэдэг яг юу юм бэ? Тэр талаас нь та бүхэн тайлбарлаад өгөөч. Болгоолоо. Яг чи яг ингээд тодорхой кейс буюу тодорхой үйл баримт үйл явдлын талаар асууж байна л да тий. Тэгэхээр яг ийм юмаа бид нэр тойрч ирээд байхаар газрын асуудлынхаа ийм суур ойлголтыг ингээд зөв харахгүй байгаа. Тэгэхээр би юунаас яриа эхлэхийг хүсмээр байна. Тэгэхээр яг тодорхой ийм яг одоо гаражийг ингээд аваад байна, буулгаад байна. Эсвэл ингээд байна гэхээс илүүтэйгээр бид нар Монгол Улсын газрын асуудал дээр эхлээд хэдүүлээ газар буюу үйл хөдлөлийн төрөнгийн эрх зүй гэдэг энэ ойлголт маань өөрөө хувийн эрх зүйн өнцгөөсөө нийтийн эрх зүйн өнцгөөсөө ямар зохицуултууд сууж иж босч ирдэг ийм асуудал юм бэ гэдэг нэг харчих юм бол наадах ч юм бол зүгээр ерөөсөн 80 дугаар асуудал байхгүй юу? Яг одоо дараа нь шийдэгдэж болох асуудал аяанда. Эхлээд бид нар юг харах уу гэхээр нэг юм байгаа да. Та нар анзаараарай. Одоо бол тэхэ болцсон. Нэгэн үе одоо газар эзэмших эрхийг тодорхой албан тушаалтан хэн нэгэнд өглөө те. Ингээ газар эзэмших эрхтэй боллоо. Тэнгүүд эзэмших эрх олж авсан хүмүүс нөгөөтгийгөө банк санхүүгийн байгууллагад барьцаалах эсвэл бусад хэн нэг этгээдэд худалдах, бэлэглэх, өв залгамжлахаар харилцаанд оруулж штэ. Тэгмэгц нийтлэгээр монголчууд юу гэж боддог байсан гэхээр тэгж болохгүй гэж боддог байсан. Тэгээд ягдвал угаасаа шүүхт ирж байгаа. Би тэрийг юунаас мэдэж ийн гэхээр угаасаа бидэрт ирж байгаа нийтлэг тайлбар нь тийм, хариу тайлбар нь тийм, хүчингү тооцоолох гэж байгаа үндслэл нь тийм. Яагаад гэж ингэж үндслээ хэлэхээр газар бол төрийн өмч учраас энийг нэгээс нөгөөд хариу төлбөртэйгээр худалдаж болохгүй гэж ярьдаг. Гисэн атла эсэргээрээ бид нар газар эзэмших эрх олж авсан хүмүүс маань тэр эзэмших эрхээ хэдэн тэрбумын зээлийн барьцаанд тавиад байгааг харж байгаа. Банкны зээлийн барьцаанд аваад зээл өгөөд байгааг харж байгаа. Энийний цааталд юу харагдаад байна гэхээр тэр эзэмших эрх гэдэг чинь өөрөлдөл төр түүнийг өмчлөх хэрэгтэй гэдэг бид бүгд мэдж байгаа мөртлөө эзэмших эрх гэдэг зүйл чинь үнцэнтэй зүйл байна гэдэг нь харагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо эндээс юу харагдах вэ гэхээр түрүүн сүнж доктор хэллээ шүү дээ. Одоо хаанаас хувийн эрх зүй эхлэх вэ? Хаана хүртэл нийтийн эрх зүй явж гин? Хаана энэ хоёр холилдох уу гэдэг асуудал бид нар үндсэн хуулийн дараа ярина гэж хэлсэн шүү дээ. Яг одоо энэ яриа эхлэх учиртай байхгүй юу. Өөрөөр хэлбэл газар эзэмших эрх үүсгэж эхэлж байна гэдэг чинь өөрөө хувийн эрх зүйднээс тайлбарлах юм бол төр өөрийнхөө өмчлөх эрхийг бусдын эрхээр хязгаарлуулж эхэлж байгаа хэлбэр байхгүй юу. Өөрөөр хэлбэл энэ төрийн өмчийн газар гэж бодъё. Энэ цагаан ширэг тийм үү. Чи яг тэр тавг тавьсан байгаа хэсэг дээр өөр эзэмших эрх үүсгэсэн гэж бодъё. Тэгвэл төр яг тэр хэсгийнхээ газрын өмчлөх эрхийг таны эзэмших эрхээр хязгаарлуулсан байхгүй юу. Таны эзэмших эрх хууль зүйн агуулгаараа зүгээр гэрчлэгээ биш. Энэ эдемсийн хязгаарлагдмал эрх буюу үн цэнтэй эрх зүйн объект үүссэн байхгүй юу. Эрх үүссэн. Энэ үн цэнтэй эрхээ одоо эн чинь үн цэнтэй байгаа учраас та тэр эрхийг банк түүнийг хэдэн тэрбумын барьцаанд аваад байгаа байхгүй юу. Энэ үн цэнтэй эрх учраас нэгээс нөгөөдөө худалдаад байгаа. Энийг иргэд анханасаа яагаад анх ойлгож авахгүй байсан гэхээр анх тэр эзэмших эрхийг өөрсдөө төрөөс үнгүй авсан учраас
тэрийг үнэлж мэдэхгүй байсан байхгүй. Үнгүй авсан учраас. Тэгээд одоо яванда аажимда хүмүүс хэдийн үнгүй авсан ч гэсэн эзэмших хэрэг гэдэг чинь үнэтэй ирэх юм байна. Энийг цаашаа арилжаанд оруулдаг ирэх юм байна. Одоо яг өөрөлдвөл эзэмших эрхийг олгосон мөчөөс эхлээд хувийн эрх зүйн объект бий болгоцсон байхгүй. Тэр өөрөө хувийн эрх зүйн объект бий болгоцсон. Тэр объект чи одоо гүйлгэнд ороо явж байгаа. Одоо энэний дараа эзэмших эрх бүрдлийн хувьд ер нь хаашаа хамаардаг, хаана хүрж дуусдаг, дээшээгээ хязгааргүй, доошоо хязгааргүй юм уу? Өргөөшөө уртаашаа яадаг зүйлээ гэдэг зүйл. Манай дээр бол яг хэдүүлээ үг нь аягүй гоё олон юм ярих боломжтой. Яагаад тэгэхээр манай өнөөдрийн газрын хууль бол би бол дандаа сайг хоёр эрх зүйднээс ярьлаа. Өөрөлдвөл иргэний эрх зүйдээр газар өмчлөгч өөрийнхөө эрхийг хязгаарлаад эдемсийн бас нэгэн эрх үүсгэж болдог. Тэр үнэтэй үүсгэсэн эрх өөрөө үнцэнтэй байж болдог. Цаашаа арилжаанд ордог эрх байдаг. Түүнийг эдемсийн хязгаарлагдмал эрх гэж нэрлэдэм байх гэдэг ярьлаа тий. Гэтэл иргэний эрх зүйд манай иргэний хуульд бол яг энэ эрхийг юу гэж нэрлэдэг гэхээр иргэний өмчийг хязгаарлаж үүсэн тэр эрхийг бусдын газар дээр барилга байгууламж барих эрх гэж хэлдэг. Гэтэл газрын хууль дотор болохоор төрийн өмчийг хязгаарлаж үүссэн яг үндэ эзэмших эрхийг яах гэж авч байгаа барилга барих л гэж авч байгаа шүү дээ. Тийм үү? Тэр яг үндсэн агуулга нь барилга байгууламж барих эрх байхгүй юу? Төр хот суурин газрын хувьд бол тэгэхээр төрийн өмчийг хязгаарлаад тийм эрх тэнд үүсгэсэн гэсэн үг байхгүй юу? Одоо хэдүүлээ бусдын газар дээр барилга байгууламж барих эрх гэдэг тэр эрхийн агуулгаар эзэмших эрхийг тайлбарлаад эхлэх юм бол таны түрүүний асуусан асуулттай өөрөөр хэлбэл тэр superficial solace edit гэж яриад байгаа тэр доод зүйлтэйгээ уялдаатай байх уу, холбоотой байх уу, хөрсөн бүхлэгдсэн зүйл энэ миний хэдүүлээ тайлбарлах шаардлага гарна. Яг уу энэ зүйл онлын хувьд ийм байдаг, тийм байдаг гэдээ зөндөө ярьж болно. Гэтэ өнөөдрийн хэдүүлээ проблем ярих хэрэгтэй. Проблем юу гэхээр төр өөрийнхөө өмчийг хязгаарлаж үүсэх газар эзэмших эрхийг байгуулахдаа үүсгэхдээ тэр эрхийнхээ агуулгыг аюул дутуу боловсруулсан байдаг хөөе газрын хуулийн дээр. Тэр эрхийг тэр эзэмших эрх өөрөө ямар үндсэнтэй эрх үү? Тэр эрхийг хүнд олгочхоор дээрх үйл хөдлөх өмчлөгч нь тэрнтэйгээ яах уу? Яаж холбогдох уу? Үйл хөдлөх нь нураад унчвал галт өмөр гараад шатчул яах уу? Үйл хөдлөх нь газар хөдлөөд нурчул яах уу? Эсвэл үрд мөнх тэрийг нь дахин засварлаад 100 жил оршоод байвал яах уу гэдэг нүдээр хараагүй байхгүй. Газар эзэмших эрх гэдэг эрхийг томьёолж гаргаж ирэхтэй. Тэгвэл иргэний хуульдах хувийн өмчийн газар дээр үүсч болох бусдын газар дээр барилга байгууламж барих эрх буюу 150 дугаар зүйл бол тэр болгоныг харсан зохицуулттай. Өөрөлдвөл тэн дотор superficial solace edit агуулга нь явж идэг байхгүй. Тэгээд гэтэл иргэний хууль өнөөдөр яагаад ерөөсөө ам орохгүй тэр бусдын газар дээр барилга байгууламж барих эрх яагаад хэрэглэгдэхгүй өнөөдөр нэг ч удаа бүртгэлд тийм эрх үүсээгүй байна гэхлээр тэр эрх чинь хувийн өмчийн газар дээр үүсдэг эрх байхгүй юу? Хадвал төрийн өмчийн газар дээр тийм эрх үүсгэнэ гэж газрын тухай хуульд бол байхгүй. Тэгэхээр хувийн өмчийн газар дээр үүснэ. Гэтэл өнөөдөр Монголд хувийн өмчийн газар ямар хэмжээтэй байдгүй. Зүгээр би яг үндэ 24 оны газрын тайланг хараагүй. Хамгийн сүүлд миний харсан тайлан буюу 22 оны тайлангаар бодоход 23 оны ч илүү тайлангаар бодоход Монголын газар нутгийн 99.9% нь төрийн өмч хэвээрээ байгаа. 0.6% нь хувьд байгаа. 0.6% хувийн өмчийн газар өөрөө тийм жоохон. Тэгээд тэр нь өөрөө гэр хорооллын хэсэг газрууд л байгаа. Тэгэхээр тэрэн дээр угаасаа бэбэд ирэх буюу бусдын газар дээр барилга байгууламж барих эрх нийт эрх зүйн боломж байхгүй. Тэрийг бүр хязгаарлалцсан хувийн өмчийн газар дээр орон сууцны хороол барьж болохгүй. Хувийн өмчийн хүн газраа компани шилжүүлэх юм тулд өмчлөх эрхээ эзэмших эрх болгож хувиргаж байгаа шилжүүлдэг шүү дээ. Тэгээд дараа нь өөрөөр хэлбэл юу гэдэг өмчлөх эрх гэдэг бол фул эрхтэй бүрэн эрх. Гэтэл түүнийг эзэмших эрх болгож буулгана гэдэг маань энгийнээр ярих юм бол бид нар аюун үнэтэй юм хямд зүйл болгож хувиргаж байгаатай адилхан байхгүй юу? Тэр хүн тэгжээж гүйлгээнд оруулж өнөөдөр газар хувийн өмчийн газар өмчлөх эрхийг бүр манай газрын систем өөрөө үнгүүдүүлсэн байхгүй. Тийм учраас хувийн өмчийн газар цөөхөн хувийн өмчийн газрын дээр ажил хийх ямар ч боломж байхгүй. Хөрөнгө оруулалт хийх тэр газрыг хөгжүүлэх боломж байхгүй учраас тэр газар дээр тэр бусдын газар дээр барилга байгууламж барих хэрэггүй иргэний хуулийн 150 үүсэх шаардлага байхгүй. Тэс Монгол хүмүүс тэнэг хүмүүс биш шүү дээ. Хэрвээ тэр нь боломжтой байсан бол аль хэзээний тэд нар бизнес сэтгэлгээтэй учраас үүсгээд тэр нь эргэлтэнд ороод ингэ явж явах байсан байхгүй. Гэтэл үгүй. Тэг өнөөдөр 99.9% төрийн өмчийн газар нь тоглолт хийх боломжтой их хэмжээтэй байгаа учраас тэрэн дээр газрын хууль л үйлчнэ. Иргэний хууль тэрэн хүрээр орж чаддаггүй. Тэрэн дээр газрын хууль л үйлчнэ. Тийм учраас бидэрт одоо цорын ганц боломж бол газрын хуулиа
зөв зарчимтай яг энэ хөрөнгө оруулалтын мэдрэмжтэй тэгээд Монгол онцлог мэдрэмжтэй бид нар одоо те бас цөөхөн ам юу үлээдэ те тэр онцлог мэдрэмж тийм л газрын хуулийг боловсруулах шаардлага байна. Тэр яг энэ асуултанд шууд хариулах юм би айгүй тойруу ярьлаа. Гэхдээ яг энэ асуултанд шууд хариулахаар бидний яриа угаасаа одоо тийм ашигтай болохгүй. Энэ юм эхлээд хэдүүлээ ярих хэрэгтэй гэдэг агуулгаар энэ рүү ороо явчлаа те. Цаг нь ирэхээр энд хариулж болно. Их баярлалаа. За тэгэхээр одоо тэгэхээр нөгөө миний одоо дараагийн асуух гэдэг асуулт маань өөрөө газрын эрх зүйдэх бүртгэлийн зарчмын талаар бас хөдөлгөөлийн л та тий. Тэгвэл одоо нөгөө ярилцаад байгаа агуулга маань эхлээд газрын тухай одоо газрын ерөнхий хуулийн төсөл явж байгаа. Бид нар юуг хамгийн түрүүнд анхаарах ёстой вэ гэдэг агуулга руу сая ялгарлаа тий. Тэгэхээр та бүхний хувьд одоо бид нар нөгөө газрын ерөнхийдөө бол хувийн эрх зүйн хууль тогтоомжийн шимтгэлийн төслүүд бол хэрэгжээд явж байгаа. Газрын ерөнхий хуульд санал аваад бас төслүүд нь явж байсан. Тэгтээ батлагдаг байгаа. Энэ дээр бид нар одоо нөгөө Монгол улсын одоо тэр онцлог нөхцөл байдалд нийцсэн ямар асуудлуудыг зохицуулж хөнөөрөө зөв гэж үзэж байгаа вэ? За баярмаа шүгчийг амраагаад. Одоо нөгөө илүү нийтийн эрх зүйн талаас нь харахаар захиргааны эрх зүйн өрөөнд хин энэ эрхийг эдлэх вэ гэдэг асуудал чухал болдог. Тэгээ ямар хүрээнд зарт энэ эрхийг эдлэх юм бэ гэдэг асуудал чухал. Тэгээд ямар хөрөнгөөр одоо арчилгын хамгаалахын ашиг олж болох юм уугүй юу? Тэрийг яаж эргэлтэнд оруулах юм гэд нэг ийм асуултуудад хариулт өгөхтэй болоо та. Тэгээ энэ хэсэгт бол нөгөө сая Баримат доктор хэлээд шүү дээ. Бид нэр төдийлөн эргэлтэнд оруулах юм харсангүй. Ингээд бүтгэн гал ингээ явцсан. Тэгээ газар зохион байгуулалтын төлөвлөгөөнөөс газрын ерөнхий хуульд одоо юуг өөрчлөх ёстой гэхээр газрын зохион байгуулалтын төлөвлөгөөнөөс эхлэх ёстой. Эрх хэмжээнээс эхлэх ёстой. Газар зохион байгуулалтын төлөвлөгөө хэсэг бусаг шийдвэр гаргаж болох байсны үр дүнд одоо бидний энэ төлөвлөгөө байдал ч үүсчихэд байхгүй. Суурин газар найлын тэр мал аж ахуй фермд ижих газар найлын аль нь одоо тэр ойн сан бүхий аль нь зам харилцаа бүхий байх юм бэ гэдгээ ингээд тогтцох ёстой үстэй тийм юмны хувьд нөгөө картографийн хувьд тэгж тогтоогүй бас эрх хэмжээ бүхий этгээд нөөцсөөр байгаа сүлдээ энэ нэг ногоон бүс байгууламж байна уугүй юу гэдэг асуудал руу очсон учраас газар зохион байгуулалтын төлөвлөгөөг яг дагах тухай асуудал за түүнийг хэн ямар шатандаа гаргах тухай нэг асуудлыг бол яг шийдэх ёстой. Тийм нэг юу байдлаар тухайн үед ирэх барьж байгаа этгээдээс үл хамаарах аль болох баг хамаарах илүү тэр судалгаа шинжилгээ одоо тэр юунда үндэслэн байх нэг ийм зарчим хэрэгтэй байна. Хоёрт нь эрх хэмжээний асуудал ингээ зөвхөн төрийн захиргааны төв байгууллагууд эрх хэмжээг бид нэр төвж үзчихсэн те 2080 онд лээ. Тэгэхэд ингээ 6 яам байгаа. Эрчим хүчний яам байна. Тэр байгаль орчин айлж уулчлал яам гэдэг одоо бол нөгөө уур амьсгалын өөрчлөлт байгаль орчны яам гэд нэрлээд байна. Тэгээд өмнөөс гадна барилга хот байгуулалт гэдэг ингээ яамд байна. 6 яамд газар эзэмших ашиглах эрх нь олгогдсон. Тэгээд ингээд явна. Тэгсэн хатлаа тэн донд их маш их ойлгомжгүй юмнууд байгаа. Жишээлбэл нөгөө замын асуудал хариуцсан яам чинь замын зурвас ингээд хэдэн метр газар яах ёстой гэд ингээд тэгээ эрчим хүчнийх нь мөн адилхан. Тэгээд цаашаа үргэлжлээд явна шүү дээ харилцаа. Тэгэхээр тэр нэг ойлгомжгүй байдлуудыг маш их үүсгдэг. Тэгэхээр бид нэр эзэмших ашиглах тухай өгөх юм уу? Эсвэл тэгээд нөгөө дагалдах, арчлах, хамгаалах, шилжүүлэх яах тэр нэг харилцаанууд нь ер нь бол хоригдсон шинжтэй. Энэ замын асуудал хариуцж байгаа учраас гэл нэг хэдэн метр зурвасан аваад өгсөн. Нэг ийм байдалтай юмнууд байдаг. Тэр нь сүулдэ яваандаа хэрвээ хоцорон газар тэр нь дайрч байгаа юм бол одоо дараагийн яах вэ гэдэг асуудал ороод ирэхээр зөрчилтэй өмрүүлдэг үүсгдэг ийм нэг асуудал бас гарч ирээд байна. Тэгээ хамгийн тод жишээг нь бол бид нэг тусгай хамгаалалттай газрын төвтөр харж штэ зөвхөн аялал жуулчлалын зориултаар утгын зориултаар олгоно гэсэн атал нүдэн дээр хороол тосод байдаг. Тэгээ яагаад тэрэн дээр арга хэмжээ авдаггүй ингээл ингээд нэг ийм тийм учраас ер нь бол би хувьдаа юу гэж тухайн үедээ дүнжсэн гэхээр энэ бусад яамдад нь бол тэр нэг эзэмших ашиглах эрх үгийг болиулах хэрэгтэй байна. Нэг л яамын нэг нь аваг эзэмшүүлэх ашиглах тэр бүртгэр ажлыг хариуцдаг юм аа. Харин бусд нь хамгаал хяналттай арчил одоо бүрэн бүтэн байдлыг хян тэгээд бүрэн бүтэн байгаа эсхийг нь одоо дахин нэгтэлж гэдэг ийм байдлаар хойрлохгүй энэ ч бас нэг ийм төрийн захиргааны төв байгуулалтын хооронд бол асуудал үүсчихдээ юм лээ. Тэгэхээр нэг ийм эрх хэмжээний өдрөөгөө бол орох хэвээр 3 дахь шийдэх хэвээр асуудал нь орон нутгийн одоо орон нутгийн хувьд орон нутгийн удирдлагын хувь засаг дарга ямар төвшөнд энэ ямар байдлаар ямар газрыг яаж болох вэ? Захиран зарцуулах
эзэмшүүлэх, ашиглуулах те энэ эрх нь аль хүрээнд байх вэ? Тэгээд аль хүрээнд бас ашиг олж болох, эргэлтэнд оруулж болох гэдэг зүйл рүү бид нар огт ороогүй юм билээ л дээ энэ олон жил. Зөвхөн үндсэн концепц харах юм бол мэдээж болно орон нутаг бол хөгжих ёстой өөрийнхөө ашиг тусыг бол олж иж болно гэдэг байгаа боловч тэгээд газартай холбоотой бидний эрхийг нь холбож хэрэгжүүлж байгаагүй байна. Тий. Яг үнэ. Одоо яг Сүнжи доктор бол яг нөгөө нэг газрын тэр том үндсэн эрхүүдийг бий болгох нийтийн эрх зүйн процесс журам тэгээд энэ эрхийн давхцал зөрчлийн асуудлыг ярьж штэ. Яг хувийн эрх зүй талаас нь болохоор бидэрт юу гэж харагддаг вэ гэхээр нөгөө өгөх гээд байгаа объектоо өөрөөр би газраа гэггүй байгаа те үүсгэх гээд байгаа эрхээ гэсэн үг. Манай юуныхан болохоор захааны эрх зүй нийтийн эрх зүйн болохоор шууд эзэмших ашиглахаараа яриад сурчаад байгаа. Энэ бий болгох гээд байгаа объект өөрөөсөө тэр төр өөрөөсөө төрүүлж гаргаад байгаа тэр объектийнхоо агуулгын зөв болох хэрэгтэй гэж би хэлнэ. Өөрөөр хэлэх юм бол энэ болохоор одоо эхлээд зүгээр иргэний эрх зүйн дээр ямар байдгийг эхлээд ярьчээ те. Манайд л ийм асуудал үүсчээд байгаа шүү дээ. Газрыг гүйлгэнд оруулахад иргэний эрх зүйн дээр нэг өөр, нийтийн эрх зүйн дээр нэг өөр байдаг чинь ер нь бол манай проблем байхгүй юу? Уг чанартай. Тэр үйл хөдлөлийн төрөнгийн харилцааг нэгдмэл суурьтай буюу нэгдмэл зарчимтай болгох ёстой гэж яриад байгаа. Миний одоо байнга хэлдэг тэр санааны цаана юу байдг вэ гэхлээр яг газрыг гүйлгэнд оруулахтай холбоотой асуудал болоод ирэхлээр уг нь газар дээр үүсэх тэр эрхийн агуулга хувийн эрх зүй юу гэхгүйгээр бүхэлдээ нэгдмэл адилхан эрхийн агуулгатай байх хэвээр. Манай иргэний эрх зүйд болохоор эзэмших манаасад явах уу? Ер нь иргэний эрх зүйд эзэмших эрх гэдэг ойлголт, эзэмшил гэдэг ойлголт бол газрын эрх зүйн одоо манай газрын хууль дээр заасан эзэмших эрх гэдгээс ерөөсөө нэлээд өөр асуудал шүү дээ. Агуулгын хувьд газрын хууль дахь эзэмших эрх чинь бол энгийн үгээр хэлэх юм бол одоо хуульч биш энгийн хүнд ойлгомжтой хэлэх юм бол зүгээр түрээсийн эрх байхгүй юу? Дээр нь байшин барих зорилгоор төрөөс түр авсан түрээсийн эрх байхгүй юу? Үнэн. Гэхдээ би энийг бол энгийн хүнд ойлгомжтой гэдэг агуулгаар хэллээ. Яг хувийн эрх зүйн талаас арих юм бол эзэмших эрх гэдэг нь түрүүн би хэлсэн эдемсийн хязгаарлагдмал эрх гэдэг нь юм байна. Өмчийн эрх зүй эрх гэдэг нь маань иргэний хууль дотор эдемсийн хязгаарлагдмал эрхийн 3-4 төрлийг зааснаас газар дээр хамгийн түгээмэл хэрэглэгдэх хоёр эрх нь тэр бусдын газар дээр байгаль байгууламж барих эрх usufruct хоёр байхгүй юу? Уг нь төрийн өмчийн газар энэ хэлбэрээр гүйлгээнд орлоо гэхэд буруутгах юм ерөөс байхгүй. Тэртээ тэргүй эзэмших эрх чи өөрөө 15 жилийн хугацаагаар олгогдоод дахиад 40 жилээр сунгагдаад ингээд 15-аар сунгагдаад 60-40 чөлөө бараг заримдаа ер нь эцсийн хугацааг нь тоолвол айгүй урт хугацаагаар явж байгаа эрх штэ. Тэгээд өвлүүлдэг, барьцаалдаг өөрөө угаасаа хүчтэй эрх байхгүй юу? Тэр өөрөө яг агуулга мөн чанарын хувьд бол ерөөсөө за одоо хэдүүлээ эмэр жишээ авахад аспирин гэдэг эмэн дотор ABC гэдэг 3 бодис ордог болвол энд аналгин гэдэг эмэн дотор DBC гэдэг А гэдэг бодис нь л орохгүйгээрээ DC гэдэг шиг бусдын газар дээр барилга байгууламж барих эрх дотор орж байгаа эрхийн элементүүд эзэмших эрх дотор орж байгаа эрхийн элементүүд хоёр үнэн чанартай бараг адилхан байхгүй юу? Зүгээр яг бараг адилхан баг зэрэг жижиг өөрчлөлтүүд бий тэр нөгөө superficial solacity дээр гарч ирнэ. Ялгаа нь эзэмших газрын хууль доторх төрийн өмчийн газрыг эзэмших эрхээр шилжүүлэхэд superficial solacity-ийн зарчим алдагдсан байдаг байхгүй юу? Бусдын газар дээр бол байд. Тэр ялгаа нөгөө миний А гэдэг бодисын ялгаа бол тэндээ байгаа гэсэн. Ихэнх иргэний хууль доторх 150 дугаар зүйлд байгаа бусдын газар дээр барилга байгууламж барих эрх бол яг хот суурин газар тохирсон эрх. Хот суурин газрыг өмчлөгч газар дотор газар өмчилж байгаа этгээд өөрийнхөө газрыг хөгжүүлэх зорилгоор бусдад урт хугацаагаар хүний газар дээр хэдэн 10 давхар объект барих гэж байгаа хүнд тэр газар баталгаатай ирэх ёстой үстэй. Тийм учраас тэр эрхийг чинь 100 одоо насан туршид ч юм уу 100 жилийн хугацаатай ч юм уу 99 жилийн хугацаатай тогтоогоод байгаа байхгүй юу? Яг гэвэл тэр объектыг нь бас хамгаалах гэдэг шүү дээ. 20 давхар объект барьсан хүн 2 жилийн хугацаатай газар аваад яах юм бэ, тийм ээ? Тэгэхээр тэнд хөрөнгө оруулалт хийгддэг их зардал гардаг гэдэг агуулга. Одоо газрын хууль дотор байгаа хоёрхан элемент цөөхдөд байгаа байхгүй юу? Эзэмших эрх, ашиглах эрх. Ашиглах эрх гэдэг нь юу вэ гэхлээр зүгээр яг газрын хуулийг ингээл он цагийн хугацаагаар юмар ингээд судалж яхаар эсвэл үндсэн хуульд орсон тэр 6 дугаар зүйлийн томьёолыг энэ төр харж яхаар
Яг үүндээ тэрийг чимд огшвол түрээслэх хэрэг гэж хэлж ирсэн байдаг. Ашиглах эрхийг яг түрээслэх гэж хэлж ирсэн байдаг. Өөрийнх нь тэр үзэл баримтлал ном дотор байгаа. Тэр хүн юу гэж ойлгоод байна гэхэлэр өмчлөх хэргийн 3 элемент болж байгаа. Эзэмших, ашиглах, захиран зарцуулах гэдэг 3 элементийг 3 хуваагаагүй байхгүй юу? Ерөөсөө 3 хуваагаагүй. Энэ хүн эзэмших хэрэг гэдгийг бүтээх гэж тэр хуулийн томьёолж оруулж ирэхдээ төрийн өмчийн газрыг үнэтэй объект барьж өндөр хөрөнгө оруулалтын зардал хийж хөгжүүлэх гэж байгаа бол хүчтэй ирэхээр өгөөл гэж ийм мөн чанар задлан барьсан. Харин бусдаас буцааж авахд боломжтой, хурдан цуцлах боломжтой, өмчлөгчийн эрхийг нэлээд дархлаатай хүчтэйгээр нь үлдээх боломжтойгоор газрыг олгомоор үедээ ашиглах эрхийг бариа гэж хэлсэн. Гэхдээ тэр хүн бол тэр эзэмших өмчлөх ашиглах эрхийг 3 хуваасан биш. Үндсэн хуулийн ашиглах эрхийн томьёолол бол зүгээр л төрийн көслөх гэрээний дагуу олж авдаг ашиглах эрх байхгүй. Түрээсийн гэрээний дагуу олж авдаг ашиглах эрх байхгүй. Хүн ер нь яах гэж төрөнгийг хөсөлдөг, яах гэж түрээсэлдэг, яах гэж ашиглах л гэж байхгүй. Ашиглах гэл. Тэр зүйлийг зориултын дагуу ашиглахын тулд эзэмшил шаардлагатай байгаа бол эзэмшил угаасаа дагаж ирдэг зүйл. Зорилго нь ашиглах. Ашиглахад хүн орон байрыг ашиглахын тулд эзэмшихгүйгээр ашиглах боломжгүй шүү дээ. Яг тэр шиг хүн газрыг ашиглахын тулд хизээч эзэмшихгүй ашиглаж чадахгүй байхгүй юу? Дээр ногоо тарих гэж байгаа хүн тэр газар дээр физиологийн хувьд мэдлэлтэй байхгүй бол тэр ногоо тарьж чадах уу? Чадахгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр алхаж өнгөрөх гэж газар авдаггүй шүү дээ хүн. Тэгэхээр ашиглах гэдэг үндсэн хуулийн заалтын 6 дугаар зүйлийн цааталд эзэмшил хамт явж байгаа. Гэхдээ тэр эрхийн агуулга буюу элемент нь өөрөө гэрээний эрх байхгүй. Эдемсийн хязгаарлагдмал эрх биш, үүргийн эрх зүг байхгүй. Тэгэхээр эндээс би юу гэж хэлэх гээд байна гэхээр сая Сүнжид огш маань болохоор нөгөө юуг ярьсан? Энэ эрх мэдэл олгох газар олголтыг өгж байгаа процессыг төгөлдржүүлээ гэж байгаа бол нөгөө талаас хувийн эрх зүйн талаас яаж харагддаг вэ гэхээр газрын хууль дотор байж байгаа төр газраа бусдад ашиглуулах гэж өгөх гэж байгаа элементүүдээ эрхүүдээ нэлээд юм солонгоруулах хэрэгтэй. Тэгээд болж игэл эзэмших ашиглах гэдэг эрхээсээ татгалзах хэрэгтэй. Нэршлээсээ татгалзах хэрэгтэй. Төрийн өмчийн газрыг бусдын газар дээр барилга байгууламж барих эрхээр өгье. Төрийн өмчийн газрыг үс өфрөгтөөр өгье. Төрийн өмчийн газрыг эдгэрэн хөслөх гэрээгээр өгье. Төрийн өмчийн газрыг түрээсийн гэрээгээр өгье. Ингүүл хуульчдад ойлгомжтой бол. Та нар маргахад хүртэл ойлгомжтой юуны төлөө маргаад байгаагаа ойлгох байхгүй. Тэгээд аль хүрээнд таны шаардах хэрэг ярьж байгааг тодорхойлоод гаргаад ирч чадна гэсэн. Өнөөдөр тэгэхээр ярьж чаддаггүй байгаа байхгүй. Яг бол газар ашиглах Монгол улсын газрын тухай хуулийг би иргэний эрх зүйч боловсруулсан гэж бодохгүй байгаа. Тэр нөгөө нэлээд нэг тийм арай өөр хүн боловсруулсан болов. Тийм учраас тэнд газар ашиглах эрх гэдгийн ард талд хувийн эрх зүйн агуулгаар тайлбарлахад маш хэцүү байдаг. Нэгдүгürt, хоёрдугаарт манай газрын хуулийн дээр айгүй том бид нар бас эргэж харах ёстой зүйл нь тэр газрын эрх гэрчилгээгүйгээр амлахгүй. Газрын эрх бол гэрчилгээний хэмаа гэдэг гэрчилгээний араас хүмүүсийг хөөцөлдүүлсэн шиг тийм бүхэлдээ концепц нь тийм. Тэр өөр айгүй хэмний зангилаа болж асуудлын зангилаа болж оршиж байгаа. Тэрийг иргэний хуулийн үл хөдлөх эд хөрөнгийг гүйлгэнд оруулж байгаа арга бол дандаа эрхтэр суурилдаг. Дандаа эрхийг өгнө, эрхийг бүртгэн. Тэгээд эрх хүчин төгөлд рүү үгүй юу, эрх дууссан үгүй юу гэдэг асуудал яригддаг бол газрын хуульд нөгөө хоёр том үл хөдлөл тэр том үл хөдлөх эд хөрөнгөө хоёр аргаар гүйлгэнд өгөхөөрөө дандаа гэрчилгээтэй бол таних болно, гэрчилгээгүй бол болохгүй гэж өгдөг. Тэгээд гэрчилгээгээ өөрөө газрын албан л бүртгэдэг. Нөгөө эрхийн хэн бүртгэх нь ойлгомжгүй. Өнөөдөр зөв хуулиндаа байхгүй гэхдээ нэг механизм хийцэн байгаа. Дундын сан гэдэг. Тэгээд гэрчлэгээ авахын тулд үл хөдлөх эд хөрөнгөний бүртгэл рүү дугаар аавна маавна гэдэг нэг юм цахим нэг. Гэхдээ тэр концепц нь хуулиндаа байхгүй хамгийн эвгүй. Тэгэхээр миний тавчхандаа миний санаа бол газрын хуулиа боловсронгуй болгоё гэж байгаа бол газрыг гүйлгэнд оруулах гэж байгаа эрхийн агуулгуудаа зөв болгооч. Эрхийн агуулга ойлгомжтой болгооч. Хуульчдаа ядаж ойлгомжтой болгооч гэдэг санаа хэлэх гээд байгаа. Тэгээд яг одоо далимдуулаад нэг юм нэмэлчихэд үзүфрүгт гэдэг ойлголт чинь бол ерөөсөө хөдөө орон нутагт газрыг гүйлгэнд оруулах эрхийн хэлбэр шүү дээ. Ногоо тарих гэж байгаа бол үзүфрүгтээр авч болно, эсвэл түрээсээр авч болно, эсвэл эд хөрөнгө хөслөх гэрээгээр авч болно. Ногоо тарих гэж байгаа бол
Usufruct чинь мал хариулах гэж байгаа бол дээр нь бэлчих гэж байгаа бол өгдөг арга нь багхгүй. Ерөөсөө л тийм ба. Энэ аргуудаа амь оруулж хэрэглүүлэх асуудлыг бол уг нь газрын хууль руу суулгачвал дагаад тэр superficial solos edit зарчим чинь тийшээгээ дагаад нутагшаа суучна. Яг уу ингэж засч болно гэж ярьж байгаа ч гэсэн засах дээрээ бол маш олон проблем байгаа. Тэр бол тэр дараагийн асуудал. Ерөнхийдөө бол ингээл ажил хийхэд бол хамгийн дөрөнд газрын хэрэгтэй байдаг учраас энэ агуулгуудыг бол ярьлаа. Одоо тэгэхээр бүгдээрээ хувийн өмчийн газрын харилцаа дах бүртгэлийн хоёрдмал байдлын талаар ярилцъя. Таны хувьд юу би хоёрдмал байдлыг чи өөрөөр ойлгочлаа. Өөрөөр хэлбэл үлгүүдлэгийн төрөнгийг өнөөдөр бүртгэж байгаа хоёр янзын тогтолцоо Монголд байгаа даа гэж хэлж байна гэж ойлголоо. Өөрөөр хэлбэл газрын харилцааг бүртгэж байгаа захиргааны эрх зүйнийг бүртгэлтэй тогтолцоо байна. Эд хууль зүйн яамны харьяанд байгаа төрөнгийн эрхийн улсын бүртгэлийн албанд хийж байгаа эрхийн бүртгэлийн тогтолцоо, үлгүүдлэх төрөнгийн эрхийн бүртгэлийн тогтолцоо байна. Энэ хоёр бүртгэлийн тогтолцоо гэдэг дуалист юмнууд байгаад байна гэдэг. Энийг хэрхэн нийцүүлэх вэ? Яг эргээгээл өнөөдөр нөгөө нэг анх Сүнжид доктор яриагаа эхлэхдээ өнөөдөр Монголын үндсэн хуулийн дагуу хоёр өмчлөгч л байгаа гэж хэлсэн шүү дээ, тийм. Тэгэхээр төр гэдэг өмчлөгч, иргэн гэдэг өмчлөгч. Төр гэдэг өмчлөгч өнөөдөр 99.9% газар дээр ерөөсөө бусдад ирэх үүсгээ тэрийг зарим нэг хүнд үнэтэй өгөө, зарим нэг хүнд үнэгүй өгөө явж байгаа юм байна шүү дээ, газар эзэмших эрхүүдээ. Хувь гэдэг хүнийхээ газар өмчлөх эрхийг нь тодорхойлж өгсөн мөртлөнгөө төр айгүй олон аргаар дарангуулсан баггүй юу? Маш олон аргаар дарангуулсан байхгүй. За тухайлах юм бол яаж дарангуулсан гэхлээр за энэ бүртгэл рүүгээ орчие. Тэргээ дарангуулалтаа дараа нь болъё. Тэгээд ингээ хоёр тусдаа тогтолцоо гарч ирж явснаа хувийн өмчийн газрынхаа бүртгэлийн асуудал нэгэнт газрын бүртгийг гэхлээр хувьд угаасаа бараг газар байхгүй учраас хэдхэн ширхэг гэр хорооллын газар төрөнгийн эрхийн улсын бүртгэлд өмчлөх ихээр үг дугаараар бүртгэгдсэн байгаа. Г дугаар авдаг баха өмч. Газрын юу чи Г дугаар авдаг, дэ байшингийн үг дугаар авдаг. Тэнд бүртгэгдсэн. Харин нөгөө нэг төрийн өмчийн газар дээр үүсэж байгаа газар эзэмших эрх ашиглах эрхүүд болохоор одоо сүүлийн жилүүдэд л Э дугаар гэдэг юм авдаг байсан болохоос үнэн чанартай өмнө тэр нөө барилгатай гуултай яам тухайн үеийн газрын асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгууллага нь гэрчлэгийг нь бүртгэдэг тогтолцоотой байсан байхгүй. Одоо эндээс хэдүүлээ нэг юм гарч ирнэ. Бүртгэлөөний тулд оршдог ингэж. Бүртгэлийг төр яах гэж бүтээдэг гэдэг асуулт. Бүртгэл гэдэг чинь функц нь өөрөө тэр чинь өөр айгүй чиг үүрэгтэй зүйл. Өөр бүртгэлийг бүтээсэн функц нь зүгээр л одоо нэг данжаад хэдэн алттайгаа бүртгэхийг байхгүй юу. Тэгж хөрөнгөө бүртгэх гэж ерөөсөө зорилго байхгүй. Цаа талд нь иргэдийн амьдралыг хөнгөм хялбар болгох гэж бүртгэл байгаа. Өөрөөр хэлбэл үл хөдлөх хэд хөрөнгөний аймаг амьдралдаа хүн хэдэн удаа хийдгүү? Тун цөөхөн. Амьдралдаа би бол одоо 2 орон сууцны 8-нд оролцсон баг. Идэх шиг цөөхөн хийдэг учраас энэ хамаг цуглуулсан хөрөнгө мөнгөө бие биедээ худалдаж байгаа үл хөдлөлийн төрөнгийн эрх зүйтэй холбоотой юм арилжаа 8 хийж байгаа үед энэ хоёр хүмүүсийн бие биедээ итгэх шудраг итгэл үнэмшилтэнд тус нэмэр болгох ил тод мэдээллээр үнэн зөв мэдээллээр хангах урвдагч гэдэг өмчийн эрх зүйн бүртгэлийн зорилго тэр үүний тулд төр бүртгэл гэдэг тэр том институтыг бий байгуулгаад төсвийн өчнөө мөнгийг тэнд зарлагдаад байж байгаа шүү дээ. Бүртгэл үүний тулд оршдог. Тэгэхээр тэр бүртгэл чинь уг нь ил тод байх ёстой. Аль болох хүмүүс тэндээс авсан мэдээлэлдээ найддаг, итгэдэг байх ёстой. Түүнд найдаж хийсэн хэлцлүүд нь байн хүчингүй болоод байдаггүй байх ёстой. Тэгвэл тэр хүн чинь гэд нэг сэтгэл амартай би нэг зарцуулсан хэдэн төгрөгөө нэг үр ашигтай зарлаад. Гэтэл газрын харилцааны тухайн үед байсан албаны гэрчилгээний бүртгэл болохоор тэр мэдхгүй хэн юуны тулд яах гэж бүртгээд байгааг нь мэддэхгүй. Иргэндээ мэддэхгүй. Бүртгэж байгаа хүмүүс маань өөр хоорондоо одоо сайхан бид нар нууц ушны хэрэг шийдлээ штэ. Дуудлага худалдааны анхны үнэ гаргуулъя гэдэг шаардлагыг А, Б дээр газар эзэмших эрхээ зарж байгаа. А, Б дээр газар эзэмших эрхээ зарж байгаа. Гэтэл Б дээр эзэмших эрх нь шилжиж очицсны дараа газрын албанаас харилцаад таны эзэмших эрх хүчингүй болох аюултай. Яагаад гэвэл таны наад газар эзэмших эрхийг чинь хамгийн анх авсан хүн нь дуудлага худалдааны үнэ төлөөгүй байна. Тэр анх авсан хүн нь 2008 онд авсан хүн байна гэж байгаа. Тэгэхээр
2008 онд хамгийн анхны буюу өөрт нь газар эзэмших эрх хүн зарсан хүний эцэг нь тэр газрыг авсан тухай асуудал. Тэр анхны дуудлага худалдааны үнийг төлөөгүй гэдэг шаардлагыг одоо эзэмших эрхийг журмын дагуу олж авсан эцсийн одоо эзэмшигчид гаргаж штэ. Тэгээд тэр үндэслэлээр таны эзэмших эрхийг үгүй болгох гэдэг штэ газрын алба. Тэгээд энийг та юугаар нотолж байгаа юм те? Хамгийн анх 2008 онд авсан тэр дуудлага худалдааны үнэ төлөөгүй гэдгийг та яаж мэдэж байгаа гэхээр хувийн иргэдэд дуудлага худалдааны үн төлсөн ямар ч баримт байхгүй байна. Гэхдээ одоо хувийн иргэн та нар тийм нарийн нэгтний бүртгэдэг байсан уу гэдэг асуудал гарч ирж байгаа. Ерөөс нэг мэдсэн чил 20 жилийн дараа тэрийг мэднэ гэдэг чи одоо юу гэсэн үг вэ газрын алба тийм үү? Тэгээд нэг мэдсэн чил хувийн иргэдэд тийм юм байхгүй байнгут л төлөөгүй юм байна. Гэхдээ магадгүй тэр төлсөн баримтаа өгөхт нэг хүн аваа шургуулгандаа хийсэн юм хэн мэдхийн тэр зүгээр хэрэгтэн баримт байхгүй байгаагийн төлөө анхны хүнийг үнэ төлөөгүй гэдэг юм барина гэдэг. Би энэгээр юу хэлэх гээд байна гэхээр тэр нууц байх. Ил тод биш байх. Гэрчилгээний бүртгэл гэдэг ойлголт өөрөө. Тэгээд тэр цэгцгүй нямбай биш зохион байгуулалтгүй байх энэ бүхний үндэс болдог. Тэр дуалист бүртгэлийн би юг шүмжлэх гээд байна гэхээр одоо бүртгэл юуны тулд оршдог юм бэ? Түүнийхээ л тулд бүртгэлийг байхаар хэмжээнд зохион байгуулах ёстой. Тэгээ энэ хоёр бүртгэл нэгтгэх ёстой. Тэгэхдээ нэгтгэх гэхээр нэг нь гэрчлэгийг бүртгэдэг, нэг нь эрхийг бүртгэдэг тогтолцоо байгаа үед нэгтгэхэд хэцүү. Өөрөөр хэлбэл бид нар усыг саагартаа нэгтгэхийг гэвэл ус л болж өөрнө. Саагарын шингээд тийм үү? Тэгэхээр хоёр адилхан зүйлийг нэгтгэвэл тэр өөр бодис болохгүй. Тэр нэг. Тэгэхээр хоёр өөр бодисыг бид нар хооронд нь ойлгох гэж болохгүй. Тэгэхээр тэр эхлээд газрынхаа газрын хуулиа шинжлэхдээ янзлахдаа тэр гэрчилгээний тогтолцоо өөрчлөе. Тэрийг эрхийн тогтолцоо болгоё. Зөв эрх. Ерөөсөө л газрын хуулийг ийм л 3 асуултанд хийж хариулж боловсруулах хэрэгтэй. Хэн, юуг, яаж өгөх. Хэн өгөх гэдэгт нийт эрх зүй хариулах хэрэгтэй. Юуг өгөх гэдэгт хувийн эрх зүй хариулах хэрэгтэй. Яаж өгөх гэдэгт хоёулаа хариулах хэрэгтэй. Ерөөсөө л газрын хуулийг энэ асуултын дагуу боловсруулна. Тэгээд үүнд юу туслах вэ? Бүртгэлийн механизм туслана. Бүртгэлийн механизм туслахын тулд юу бүртгэх нь тодорхой байх хэрэгтэй. Бүртгэх юмнууд нь өөр байж болохгүй. Хоёулаа адилхан эрх бүртгэдэг тогтолцоо байх хэрэгтэй. Тэгэхээр энэ дуалист за нэгдүгээр бүртгэл дээр ийм асуудал байгаа. Хоёрдугаар бүртгэл дээр дахиад нэг асуудал байгаа нь хувийн өмчийн газар дээрээ бас асуудал үүсчихэд байгаа шүү дээ өнөөдөр бид нар. Яагаад тэгэхээр уг нь хувийн өмч маань иргэний хуулийн 85-ын нэгийн дагуу газар түүн дээр баригдсан байшин нэг одоо зүйл тооцогдно гэсэн агуулга байгаа шүү дээ. Гэтэл өнөөдөр анхнаасаа 97 онд анхны бүртгэл байгуулагдахтаа яатсан гэхэлэр газар дээр олон үйл хөдлөлийн төрөнгөтэй боломжтой мэт харагдвал бас сайхан л байна л да. Тэгэхээр газарт нэг өмчлөх эрхийн гэрчлэгээ өгөөд дээр нь байгаа хувийн судад нь тусдаа өмчлөх эрхийн гэрчлэгээ өгөөд хоёр үүдүүгээр өгсөн байхгүй юу? Тэр үед тэр хүн хоёр өмчлөгчийн ганцаараа хоёр үйл хөдлөлийн төрөнгийн ганцаараа өмчлөгч байгаа үед тэр хүн бол хинтэй ч маргахгүй. Яг бол хинч түүний эзэмшлийг зөрчихгүй учраас хэрүүл үүсгэх шаардлага байхгүй. Гэтэл шалтгаан байна. Нөгөө хүн маань зээл ав. Газраа хэ банкнд тавина, байшингаа Д банкнд тавина. Тэгээд хоёр зээлийнхээ нэгийг төлж чадахгүй болно. Эсвэл хоёулангийн төлж чадахгүй болно. Шийдвэр гүйцэтгэлийн журмаар газар нь Д зарагдана, байшин нь А зарагдана. Д А за хоёрын хин нь газраа авах вэ? Хин байшин авах вэ гэдэг маргаан үүсдэг. Газраа авсан хүн газраа авцсан байгаа, байшингаа авсан авцсан байгаа. Гэхдээ байшиндаа амьдарч байгаа хүн газрыг хэрэглэмээр байдаг. Газраа олж авсан хүн байшингийн буулга шинэ байшин барьмаар байдаг. Тэгэхээр 85-ын нэг байсаар байтал 97 онд анх бүртгэлийн алба байгуулагдахтаа нэг юутай юун дээр хоёр тусдаа гэрчлэгээ өгснөөс болоод одоо яг ийм маргаан үүссэн. Манай иргэний хуульд нэг зарчим байдаг, практик өөр явцсан. Бид нар одоо энийгээ засахгүй ийм бүртгэлийн асуудал бас байгаа манай дээр. Зүгээр яг ер нь л үнэн шүү дээ тий. Сүүлийн үед байнга ярьж байгаа юм байгаа. Юу гэхээр хууль хэцүү байгаа үед одоо бид нар за яг алдаа дутагдал байгаа бол тэр нь нотлогдож байгаа бол бид нар тэр фактыг хүлээн зөвшөөрөх ёстой. Шүүх буруу зуруу ажиллаж буруу зуруу шийдсэн байгаа тэр нь нотлогдож байгаа бол зөвшөөрөх ёстой. Нөгөө талаасаа шүүхийн хэрэгжилж байгаа хууль тогтоомжууд өөрөө юм зарчмын алдаатай байгаа үе зарим хууль тогтоомж нь биш юм а тий. Хууль тогтоомжоо практик нь зөрчигдсөн тэр нь бүр дадал заншил мэт болцсон. Тийм үед тэр хуулийг ёс болгож хэрэглэх гээд байгаа нэг хэсэг байна. Практикийг дагаж байгаа нэг хэсэг байна. Тэгээд
энэ зөрчил дунд бол яг үндэ бас нэг талаасаа хадан дунд тавьчихсан халууны зулцэг гэдэг шиг юм үзэгдэл бол бас байгаа гэдгийг энэ үл хөдлөлийн төрөнгийн эрх зүй гэдэг бол хэцүү. Энэ өөрөө суур ойлголт. Өмчийн эрх зүй үүгээр дамжиж үл хөдлөхөөр дамжиж хүмүүст хүрдэг. Өмчлөх эрх гэдэг ойлголт эрхэм юмаа гэдэг ойлголт талхаар дамжиж бараг хүрдэггүй байхгүй хүнд. Байшингаар нь, газраар нь энэ тим юмар хүнд хүрдэг. Тэр гаражаар нь хүрээд нь шүү дээ. Тэгэхээр одоо энэ үл хөдлөх хэдвүн гэдэг чинь өөрөө газар байдаг. Энийг ингээл ийм л замбраагүй юм хэцэгцгүй байлгаад байхаар л хэцүү л байгаад байна л да. За ойлголоо. Одоо байгалийн баялагдах эзэн орны бүрэн эрхийн зарчим гэдэг нэг зарчим байгаад байна тийм. Газар ярьж байгаа учраас яхаа аргагүй энэ зарчмын талаар бас ярих нь өөрөө зөв. Тэгэхээр байгалийн баялагдах эзэн орны бүрэн эрхийн зарчим болон газрын эрх зүйн хоорондын харилцан хамаарлал нь та бүхний хувьд яг юу байдаг вэ? Тэрийг асуухыг бас хүсэж байна. За одоо яг яагаад вэ гэх юм бол за Монгол улсад хөрөнгө оруулалт орж ирлээ, гадаад хөрөнгө оруулалт орж ирлээ. Тэр төсөл хэрэгжихийн тулд хамгийн ихний одоо хэрэгтэй байдаг зүйл нь газрын эрх байдаг тийм ээ. Тэгэхээр энтэй холбоотойгоор та бүхэн юу гэж боддог вэ? За өмнөхийг гүйцээгээд нөгөө одоо хэлсэн яриагаа одоо шин сэдв рүү орохоос өмнө анхаар үндсэн хууль ингээ 92 онд батлагдсан байна. Тэ газрын суурийг бид нэр ингэж үзэж тогтоож 2000 оноос эхлээд 2002 он ингээл үргэлжлээд хувьд газрыг өмчлүүлэх тэгээд газрын тухайн хууль батлагдал эхэлсэн байна л да. Тэгээ энэ цаг үеийг харахаар бид нэр яг нэг хувийн өмчийн ойлголт энэ саяын тэр нэгдмэл байдал бүртгэл энэ төр гэдэг ер нь бүрэн сайн ойлгоогүйгээр хуулийг тухайн үедээ бид нэр баталж ийл гэж харагдаж байна. Тэгээ залруулад явах учиртай. Одоо бид нар яг өдөө үедээ одоо ингэж залруулаад биднэрт бас боломж байгаа. Удах тусмаа л ингээл энэ олон асуудлууд чинь тунраал, хөрөмтлөгдаал, үүсэл, давхцаал олон юм юмуд гараал явна. Үр дагаврууд, сөрөг үр дагаврууд. Тэгэхээр сая хэлдэг энэ суур зарчим руугаа зөрөгтэй орох шийдэх бол хэрэгтэй болчиход байгаа. Яагаад вэ гэхээр газар суур гэж бид нар яриад шүү дээ. Өмчийн эрхийн хувьд ингээд суур асуудал мөн гэдэг. Тэгээ энэ дээр бусад усуудын туршлага одоо бид нар яагаад залруулах хэвээр яг энэ цаг үедээ ер нь зөрөгтэй шийдвэр гаргаад тэгээд энэ шинжлэх ухааны судалгаа тооцоонд үндэслээд залруулах хэрэгтэй вэ гэж зөвлөөд үзээд байгаа вэ. Бусад энэ туршлага байна. Ингээд энэ газрыг зөв ингэж менежмент хийж авч явахгүй бол баян ядуугийн ялгааг л ихсэхтэй мэлээ. Тэгшус байдлын чинь ерөөсөө үйл хөдлөх хөрөнгө байхгүй. Хүнд хэдийн хэмжээгээр үйл хөдлөх хөрөнгийн эрх ногдож байгаа. Тэр хэмжээгээр л ер нь бол тэгэл тэр хүний баялаг, амьдралын орчин чанар шууд л хамаарал явж байгаа юм л да. Тэгэхээр одоо биднэрт бол боломж байгаа зөндөө их боломж бай. Тэгээд аль болох эртхэн шиг л энэ нэг зарчимд нь нийцүүлээл одоо юугаа суурай цутгаал тэгэл дээр нь ингээл давхарлагдагтай адилхан энэ нэг байшингаа бид нэг зөв босохгүй бол цаашдаа улам их асуудал хөрмөлөгдөн улам их тэгш бус байдлын асуудал руу хүргэнэ. Нийгмийн энэ бүлгүүтийн хувьд. Тэгэхээр энэ нэг юм юу асуудал биш. Нэг талаас харахад их боломжгүй асуудал. Тэгэхээр энийгээ бол одоо харчлаа шүү дээ. Хувийн эрх зүйн хувьд бид нэр зарчмыг хэрэгжүүлсэн байх ёстой байна. Иргэний хуулийн болоо тэр газрын хуулийг зөвхөн нийтийн эрх зүй гэж харсан нь буруу байсан байна. Одоо тэгэхээр нэгэнт ингээд энэ сургамж дээр үндэслээд залруулах хэрэгтэй гэдгийг дуусгая. Асуудлыг тэр хэсэгт бас нөхөө олгорын асуудлыг бас дурдах хэрэгтэй. Тэгтээ ойрхий те. Байгалийн баялаг. За энэ байгалийн баялаг бол нөгөө юуны үндсэн хуулийн бас нэмэлт өөрчлөлтөөр их яригдсан шүү дээ. Бид стратегийн орд гэж юу юм байгалийн баялагын үр хөвгүүдийг ирэх яаж хүрдгүү одоо цаг үе ирээдүйн цаг үе гэдэг. Тэгэл газрын хэвлэлтэйгээ л холбогдно л доо. Тэгэл газрын хэвлийн тухай хууль нь бас хэдэн онд батлаглаа. Нэлээд бас удаж байгаа. Тэгэхээр энэ хуулийг бас цаашдаа шинжлэх шаардлагатай. Тэгээ энэ юуны газрын хэвлэлтийн баялагийг хэн ашиглах вэ гэдэг чинь дахиад нөгөө гүйлгэнд орохтой холбоотой асуудал болоод явчихна шүү дээ. Тэгэхээр тэний асуултын хувьд баясагийн асуултын хувьд нь тэр газар ашиглах гэхээсээ илүүгээр энэ нөгөө байгалийн үр өгөөжийг яаж нийтдээ хүртэлтэй байх вэ гэдэг чиглэл рүүгээ ирж байна л гэж болгож тэр газар дээр бол нэг асуудал бол байхгүй хэрэгцээ үнэхээр өөрийнх нь юг эрхээ авчих юм бол баялагын үр өгөөж ярахаар биднэрт нэг ийм фикшн авах шиг байна.
нэгдүгээр газрын хэвлэгдэх тэр баялаг болгон үр өгчтэй насар их орлоготой байна гэдэг нэг юм ойлголт байх шиг байна. Хоёрдугаар нь тэрийг нь тэр нэг үнцэн ийм түүхий дүн сонсож аваад тэрийгээ шууд ингээ хуваачих гэдэг үзээд байдаг бас нэг тийм асуудал байгаа. Тэгэхээр энэ хэсгээр бид нар бас яг газартай адилхан энэ олон жилийн нэг юм төөрөгдлийг бас арилгамаар байгаа. Тэр нэг баялагч нь олон янзын баялаг байд юм байна. Тэгээд тэр баялагийг бид нар заавал гадны хөрөнгө оруулалтуу, дотоодын хөрөнгө оруулалтуу хамаагүй олборлох, ашиглах энэ боломж нь бол байна. Тэгээ хайгуулын болоод олборлолтын эрхийг нөгөөх асуудал нь байна. Тэгээ олоод одоо эндээсээ ямар байдлаар Монголын төр нэгдүгürt нөгөө амнат болон тэгээ татварын орлого авах юм бэ гэдэг асуудал нь ахаад стратегийн ажил бүгд бүхий ордоос олж байгаа орлогыг бол яаж менеж хийх юм бэ? Тэгээд тэрийг нь яаж баялагын сан байгуулах уу? Бусад байдлаар үр өгөөжийг нийт төртөх ёстой вэ? Тэгээ хоёр асуудал ярих хэрэгтэй байх л та. Тэн дээр нь нэгдүгээр бол тэр нийтийн эрх зүйн талаас баялагын сангийн удирдлагын асуудлыг бол зайлшгүй өндөж таарч байгаа. Тэгээд одоо бид нар бол нөгөө хувьцааг ингээл одоо хөвчөж штэ. Тэгэл энэ дээр бол нөгөө санал өгөх эрх бол биднэрт байсангүй ямар ч гэсэн хувьцаа өгнө гэд ингээд олгоцсон. Цаашдаа тэр үндсэн хуулийн 6 дээр орсон өөрчлөлт өөрөө юу гэж хийгдсэн бэ гэхээр одоо болоо ирээдүйн цаг үед бид нар энийг ашиглана өрөг хүчтэй байна гэж хийгдсэн. Одоо гол асуудал юу вэ? Мэдээллийн тийм жигд биш байдал биднэрт их хамаатай харагдаад илээ. Нэгдмэл мэдээлэл байхгүй. Хоёрдугаарт нэгдмэл орон юм бол бид нар одоо нэгдмэл ус юм бол одоо тэр нэг аймагт байгаа энэ нэг аймаг дахиад шинээр идэрч магадгүй юм стратеги ордуудын хувьд ямар байдлаар энэ үр шимийг нь хүртэх тухайга бас аль хэдийн тохирсон байх хэвээр. Одоо ингээ илэрсэн байгаа ордуудаас гадна цаашид бол баялагтай ордууд бол зөндөө байгаа газрын хэвлэгээс тэр нэг ийм давуу талыг тухайн орнуудад гардгаа туслах болон бусад байдлаар зөндөө үр дагавар гарна гинжи хэлхээ үүснэ тухайн нутгийн хэрэгтэд мэдээж ашигтай татан өсөл үүснэ. Гэхдээ нэгдмэл ус гэдэг мартахгүйгээр бид нар энийг өснө зохион байгуулах хэрэгтэй байна. Тэгээ яг үнэ одоо сүнж доктор маань айгу энгийгээр тайлбарлалаа л да тий байгалийн баялагдах байнгын бүрийн эрхийн зарчим гэдэг энэ ойлголт чинь нөгөө ерөөсөө л яг колониал задрах үеийн нүүбийн юун дээр гарч ирсэн тогтоолоо хэд удаагийн тогтоолоор гарч ирсэн зарчим шүү дээ. Тэгээ энэ зарчим маань үндсэндээ бол яг л ерөөсөө хэвлэлдэх баялагын асуудлыг яаж ард иргэд нь хүртэх вэ гэдэг тэгш хүртэх вэ гэдэг боломжийг ирж хайсан тэр хост орнуудын одоо эрэл хайгуулын үр дүн бий болсон л гол зарчим байгаа даа шүү дээ. Яг зүгээр энийг зөвхөдөлөө газартайгаа холбож ярихлаар миний хувьд бол юу гэж ойлгож байгаа гэхээр яг энэ зарчим ярихлаар хэвлэлийн баялаг руу илүү орж байгаа. Тэгээ хэвлэлийн баялаг ярихаар яг одоо тэр сангийн менежментийн асуудал энэ бүр бүхэлдээ цогц асуудал бүр дахин шин судлагдах юм байхгүй юу? Тимосек шиг тогтолцоо явах юм уу? Зингагийн Тимосек шиг тогтолцоо явах юм уу? Эсвэл шал одоо өөр тэ байх уу гэдэг энэ загвар модулоос өсвөлэл аль хэдийн тэр загвар модулоос сонгоцол байх л да одоо бодоход нийтийн эрх зүйн асуудал болохоор нэг их бас заримдаа байгаагүй. Газартай холбож ярихаар надад чи юун дээр илүү чухал асуудал гарч ирдэггүй гэхээр тэр хэвлэлийн баялагаа авж байгаа үед манад бас л нэг хүн анзаардаггүй мөртлөнгөө үүссэн байгаа проблем бол хэвлэлийн баялагыг олж авж байгаа уул уурхайн компаниудад дэвсгэр газрын эрх буюу газрын хөрсний эрх нь яаж очих юм бэ? Энэ өөрөө тусдаа юу асуудал үгүй юу гэдэг юм. Нэгдүгээр төвийн эрх зүйн сонирхол татдаг. Хоёрдугаар төвийн эрх зүйнээс бас нэг сонирхол татдаг зүйл нь ер нь газрын эвлийг ашиглаж байгаа тусгай зөвшөөрөл өөрөө эрх зүйн агуулга мөн чанарын хувьд юу юм бэ гэдгийг бид тодорхойлох хэрэгтэй. Энэ лиценз тусгай зөвшөөрөл гэдэг чинь өөрөө юу юм? Концесс энэ өөрөө яг юу? Энэ өөрөө эдемсийн хязгаарлагдмал эрх юм уу? Гэрээний эрх юм уу? Эсвэл зүгээр л энэ өөрөө тусдаа концепц юм уу? Тусгай зөвшөөрөл гэдэг юм концепц байд юм уу? Энийг яг эрх зүйн үүднээс судлах хэрэгтэй байгаа манайхаа. Тэгээд тэр яагаад гэвэл угаасаа энэ хоёрын хооронд маргаан үүсэт байгаа хгүй. Дэвсгэр газраа тэр хэвлэлийн баялагаа ашиглаж байгаа хүмүүсийн дэвсгэр газрын эрхэнд дагаад явах юм уу? Эсвэл дэвсгэр газрын тэр хөрсийг ашиглаж байгаа этгээд тэр сум орон нутгийн засаг дараад хөрсийн талаар эрхтэй байгаа этгээд хэвлээд эрхтэй байгаа этгээд хоёрын хоорондын харилцаан дээр дахин тусдаа энэ хоёр чи хоёр өөр концепц учраас автоматар дагдаг биш энэ дээр тусдаа эрх өгнө энэ хоёр хоёрт нь аль алинд нь
төрдөө татвараа төлөөд явна гэдэг агуулга яригдах уугүй юу гэх мэтчлэн ерөөсөө газрын хэвлийн баялагийг ашиглах жилхтэй холбоотой бас дагаж явсан механизмуудыг боловсронгуй болгох шаардлага байгаа. Энэ хоёрын хооронд зөндөө маргаан үүсч орж ирдэ шүү дээ манад бас. Нөгөө иргэний хэрэгчин болохоор нөгөө хоёр газрын эзэмшигчийн хоорондын маргааны шийдвэрлэдэг учраас Одоо бүгдээрээ хувийн эмчийн газрыг нийтийн хэрэгцээний үндсэн дээр төр эргүүлэн аваад байгаа асуудал байгаа тийм ээ. Тэгвэл одоо цохих нөхөн бол хуртоогоор эргүүлэн авч байгаа гэдэг чинь. Тэгэхээр энтэй холбоотой бол бас эргээд нөхөх болгор нөрөө зохистой байна уу? Үнэхээр нийтийн хэрэгцээнд зориулж аваад байна уу? Хүний эрхтийн зөрчигдөөд байна уу? Энэ тал дээр та бүхний бодлыг ямар байдаг вэ? Нэг хэд хэдэн шалгуур өгд юм лээ л дээ. Одоо нийтийн манай үндсэн хууль дээр бол ерөнхийд нь хэлсэн байгаа шүү дээ. Дайрчилж байгаа, хурааж авах ерөнхий нөхцөл заасан. Тэгээд тэрийг нь бид нэг эрдэнэ хуулиар илүү наривчлаг орчиртай, шалгуур тавь орчиртай. Тэрийг өднөдрийн хүртэл хийгээгүй л байна л да. Явж байгаа процесс юу вэ гэхээр Улаанбаатар хотын дахин төлөвлөлтийн асуудлыг харж болж байна. Тэрэн дээр бол манай төр хэтэрхий их ингэж пассив байр суурь бариад зохицуулах үүргээ орхиод тэгээд компани болон иргэн хоорондын гэрээг ер нь байгуулж өгөөд тэгээд ингэснээс болоод энэ нэг дахин төлөвлөлтийн улмаас хохирцсон, ашиглалтандаа орохгүй, түрээсээр удаа явж байгаа гэд асуудлууд бол энэ яг тэрнтэй холбоотой. Нөгөө төр өөрийнхөө үүргийг гүйцэтгэвэл гэсэн үг. Тэгээ тэнд дунд нэг зохион байгуулах үүрэгтэй ш тэрнээс хоёрт гэдэг уулзуулаад өгчлөө. Одоо та нар учраа олоо гэж бол болохгүй. Асуудал үүсвэл яаж зохицуулах юм бэ гэдэг менежментээс аяйггүй. Тэгэхээр энэ дэр нэг юм суралцах хэрэгцээ байна биднэрт. Хэтэрхий энгийн хараад ах байгаа симпл. Ингээд нэг А төгчин, Б төгчин, А, Б хоёр ингээд тохиолч нь тийм биш болчиход байна л да. Тэр нэг он удаан цаг, хугацаа, төлбөр тэхгүй бол нөхцөлөө хангахгүй бол дараагийн үе шат юу аах юм, ямар байдлаар оролцох юм, мөн даатгалын асуудал орж иж байна. Тэр энэ төр өөрийн нэг тийм үйл хөдлөлтөй холбоотой, дахин төлөвтэй холбоотой, нөхөө олортой холбоотой бол нэг тийм энгийн шууд нэг дэр нэг гэдэг аргаар шийдэх бол боломжгүй юм билээ бос улсын туршлагууд. Одоо хуулиндаа тэгэхээр бид нэр юу вэ хэлэх хэрэгтэй болж байна. Шалгууруудаар заах хэрэгтэй болж байна л да. Нийтийн хэрэгцээнд давбал ямар хэрэгцээ? Одоо үндэсний усаа хамгаалах зорилгоор ногоон байгууламжаар тэрийг яг тэрийгэ заах хэрэгтэй. Яг л тэрнгөөр авах хэрэгтэй. Тэг үнхээр шаардлагатай хэрэгцээтэй зайшгүй гэдгийг бид нар нотолж аавна. Бус өөр одоо дахин төлөвлөлт орон сууцруулах гэж байгаамаа. Тэр гэж байгаа бол тэр бас ондоо зориулт болоо авчин тий. Энэ бүхнийг хэдүүлээ ялгаж салгаж ингэж шалгуур болгож хуульчлахгүй бол ганц журмаар энийг зохицуулдаг асуудал биш болчиход байна. Яг одоо бид нар ганцхан журамтай тэр нь бас гүйцэд ингэж зохицуулж байгаа процесс үе шат дараалал үр дагавар бүгд бас бүрэн биш. Нэг юм байдалтай. Гэтэл бид нар чинь нөгөө утаа, эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэг амьдралын чанар, зам харилцаа олон зүйл яриад байдаг. Цаашдаа Улаанбаатар хот бол ойлгомжтой ийм олон асуудал үүснэ. Нийтийн зайшгүй хэрэгцээнд аавна нийгмич гэж нэрлэдэг юм уу? Тэгэл дахин төлөвлөлт гэл нөгөө газар доорныг л юу гэр зүгээр өрдөө үгээр хилээд байгаа энэ асуудал зөвлөжлөн. Тэр хууль хэрэгтэй. Одоо энийг яг үйлчлэх хэрэгтэй. Үйлчлэхдээ шалгуур тавих хэрэгтэй. Нэг юм бүдүүн биш, ерөнхийдчилж биш. Яг ингээд тусна нарийн шалгуур тавих хэрэгтэй. Ийм л болж байна. Шалгуур тавих хэрэгтэй нь ерөөсөө үндсэн хуулийн хязгаарлалт. Яг бол энийг хувийн хэрэгцүүднээс харгуул өмчлөх эрхийг хуулиар хязгаарлаж байгаа хэлбэр байхгүй. Ерөөсөө өмчлөх эрхийг нөгөө хувийн хэрэгцээ өнцгөөс нь хэлбэл өмчлөх эрхийг шууд дуусгар болгож байгаа. Тэр өөрийнхөө хүчээр дуусгар болгож байгаа. Дургу байхад нь аваад чамд мөнгө өгөөд байгаа байхгүй. Тэгэхээр өмчлөх эрхийг дуусгар болгох. Одоо манай үндсэн хууль ямар үндсэн хууль вэ гэхээр бид нар өмчлөх эрхийг хүний эрх хэрэгчлөөг дээдлсэн улс орон ийм арчилсан үндсэн хуультай. Хүний эрх хэрэгчлөөний илрэн гарч байгаа хамгийн том хэлбэрийн нэг нь бол мэдээж хүсэл зоригоо илэрхийлэх хувь хүний бие даасан байдал бол нэгдүгээр хэлбэр, хоёр дахь нь хүний өмчлөх эрхийн асуудал. Хүний эдемс өмчлөх эрхийг хүндэтгэхгүй, өмчлөх эрхийг хуулийн үндэслэлээр дуусгар болгодоггүй газарт арчилсан үндслэл худлаад тунх байхгүй. Тэгэхээр өмчлөх эрхийг дуусгах гэж байгаа юм бол хуулийн үндэслэлтэй байх хэрэгтэй. Бүр хүсэл зоригоос нь гадуур дуусгаж байгаа бол тэр тусмаа хуулийн үндэстэй байх хэрэгтэй. Үгүй бол тэр зүгээр л дарангуулагч төр болох байхгүй. Тэгээд яг нөхөө олгорын асуудал хуулийн объективны үндэслэлтэй байх хэрэгтэй гэдгийн ерөөсөө иргэний эрх зүйн тайлбар нь бол яг энэ. Ерөөсөө тэнд яадгүй хинч намайг хүчилж миний өмчлөх эрхийг дуусгар болгож болохгүй. Гэхдээ дуусгар болгох гэж байгаа бол нийтийн эрх зүйн хязгаарлалтууд байж болно. Үйл хөдлөлийн өдрийн онцлог нь тэр байдаг. Тэр тусмаа газрын онцлог тэр байдаг байхгүй. Нийтийн эрх зүйн маш их хязгаарлалтанд ордог. Бүсчлэлийн хязгаарлалт байна. Хот суурь босгох гэж байгаа бол нийтийн эрх ашигын үүднээс миний өмчлөх эрх
нийтийн хязгаарлалтанд орохоос өөр арахгүй тохиолдол байж болно. Тэгвэл тэр объектив шалгуур нь маш тодорхой хуульд суудсан байх хэрэгтэй. Тэгвэл тэрнээс хүн татгалзаж чадахгүй. Яг тэрний нэг гол үндэслэл нь одоо юу шүү дээ. Одоо жишээ нь манайх ингээл ерөөсөө нэг юмнаас айдаг байхгүй юу? Тэр нь үгээр газраа эзэмшүүлэлээ ашиглууллаа. Түүнээс хойш хувийн эрх зүйн харилцаа үргэлжилж байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөхөөс айдаг манайхан. Тэрнээс хойш ч гэсэн ямар нэгэн байдлаар нийтийн эрх зүйн бүх элементийг тэнд хязгаарлалтыг аль болохоор тэн дээр шигтгэж аваачиж өгч хамаагүй газар зоодог нийтийн эрх зүйн хязгаарлалтуудыг ямар ч логикгүй зүй тогтолгүйгээр зоодог байхгүй хүчээр зоодог. Чи хувийн өмчийн газартаа 2 давхраас дээш барилга барьж болохгүй шүү гэх жишээ нь. Тэгэхээр чи үг нь бол би оршин суух газарт газар өмчилж байгаа бол би яагаад тэрэн дээр 3 давхар 4 давхар байж эсвэл би нэг хүн бусдын газар дээр барилга байгууламж барих ирэхээр тэрэндээ хотгон байгуулах эрх өгч болохгүй гэж өөрийнхөө газар дээр. Энэ хязгаарлалт нь айгүй утгагүй байгаа байхгүй юу? Утгатай байх хэвээр. Гэхдээ тэр утга нь өөрөө жишээ нь юугаар илэрдэггүй гэхлээр сая ногоон байгууламжаар бүсчлэлийн бодлогоор чи тэр газарт оршин суух газарт биш чи үйлдвэрийн зоонд газар өмчилсөн болвол тэн дээр яаж ч бодсон чи орон сууц барьж чадахгүй болчих гээд байна л да. Тэн дээр яг л тэр үйлдвэртэн зориулсан юм аа тэр газраа хэрэг. Тэр чинь өмчлөх эрхийн ухаалаг хязгаарлалт байхгүй. Тэгэхээр газар эзэмших эрх өглөө, ашиглах эрх өглөө тэр чинь өмчлөх эрхийн арай багасгасан хэлбэрүүд нь шүү дээ. Хязгаарлаж үүсэж байгаа эдийн засгийн эрхийн нэг хэлбэр эзэмших эрх энэ гэдэг. Тэрийг өгчөө тэрийг хязгаарлах гэж байгаа бол хязгаарлах гэж байгаа нь яг ийм нийтийн эрх зүйн тодорхой зүй тогтолтой зөв хязгаарлалтай байх хэрэгтэй. Түүний нэг хамгийн гол тод илрэн гардаг жишээлх юм бол би өөрийнхөө эзэмших эрхээ бусд зарлаа гэж бодъё л да газраа. Тэгэхэд тухайн юуны дүүргийн засаг даргамч байдаг юм уу тэр одоо хавийн нийтийн эрх зүйнийг этгээдэд хамгийн түрүүнд 3 дахь этгээдэд санал болгох үнээрээ санал болгох үүргэжүүлсэн байх жишээ нь. Тэгэхээр тэр нийтийн эрх зүйн хэрэгцээнд нь байгаа бол бус түүнээс давуу ирэхээр төр өөрөө буцаагаад авч байгаа хэлбэр байхгүй. Энэ өөрөө ухаалаг хязгаарлалт. Хэрэг төрд хэрэггүй бол одоо нөгөө үнээрээ дараагийн этгээдэд зарж ийм хязгаарлалтууд байх ёстой болохоос биш зүгээр л орон сууцны ареанд амьдарч байгаа хүнд орон сууц барьж болохгүй шүү гэж хязгаарлах чинь өөрөө айгүй утгагүй хязгаарлалтууд байгаа байхгүй. Тэгэхээр объектив байх ёстой л гэдгийг хэлэх гэдэг тийм. За одоо бүгдээрээ подкастын уламжлал асан асуулт руу гарах гэж байна. Хуульч нарт, залуу эрх зүйч нар тийм ээ. Энэ хууль зүйн салбарт ажиллахад эрхэмлэж явах үндэс зүйлсийн хувьд та бүхэн юу гэж хэлэх вэ? Тэдгээр хүмүүст одоо зөвлөөд энэ зүйлийг та бүхэн эрхэмлэж яваарэ гэвэл тэр нь юу байх вэ? Үнцэн гэж нэг ойлголт ирж шүү дээ. Тэгээд энэ мэргэжлийн үнцэн өөрөө юу байх вэ гэвэл зарчмаа барих асуудал. Бид нар ямар мэргэжлийн хүмүүс юу шаардах вэ гэдэг ингээд боддог шүү дээ. Ийм мэргэжлийн хүн бол хуульч хүмүүст юу асуух вэ гэвэл зарчимдаа үнэнч байх, нормативист байх тухай асуудал яригдана. Тэгээд нормативист байна гэдэг нь мэдээж зөвхөн одоо хэм хэмжээнд баригдаал хэдүүлээ суухгүй одоо цаг үеийн тийм биш болсон. Бүх олон шинжлэх ухааны уулзар дээр болсон. Тэгэхээр ийм нэг мэргэжлийн үнцэн чинь ер нь суур зарчмаа хэрэгжүүлж ижил амилдаг. Тэгийг бол бид нар хичнээн гоё хуультай агаад, хичнээн гоё байгууллагатай агаад, хичнээн гоё цол иргэмтэй агаад бол тэр ингэж амьдрал дээр бууж нааж бусдад салбарт үр гүйцэтгэл байна л да өөрт. Тэгэхээр би одоо үнцэн нь бол зарчимдаа байдгийг гэж хэлье да. Яг үнэн тий. Яг миний хувьд нөгөө хамгийн түрүүнд бодогдож байгаа юм бол бас ажил мэргэжилтэй холбоотой байлгүй. Ер нь залуу хуульч, залуу өмгөөлөгч нар хүмүүсээс гол анзаарэгддэг юм. Нэг талтаа бараг нэг дутагддаг юм нь харж яхад хүнлэг байдал дутагдчих шиг надад санагдтыг. Нэг тийм зүгээр л ямар ч үнээр хамаагүй ялжил байвал гэдэг тэр зүйл тэр нэг жаахан бас те эн чин мэргэжлийн үндэс нь мэргэжлийн зарчим байлгүй яг тэр хүн мэргэжилтэй үйлчлүүлэгчтэй үнэн зөв одоо түүний төлөө бүхнийг хийх хуулийн хүрээнд бүхнийг хийх ёстой байх ёстой. Гэхдээ үргэлж хизээч тэр хүнлэг байдлаар одоо алдаж болохгүй. Хүнлэг байх хэрэгтэй. Тийм эв зүүгээр асуудлыг шийдэхийг эрхмэлдэг байх хэрэгтэй. Энэ гэхдээ хизээч бүх ганцхан шүүх танхимд биш.
хаанч л тэр хүнийг нэгэн цагт зөвл юмд хүргэнэ гэж бодоод байдаг шүү дээ. Ер нь бол залуу хуульчдад би өмгөөлөгч нарт бол хүнлэг байгаасай л гэж хэлэх юм байна. Баярлалаа. Маш их баярлалаа. Одоо би нэг сонирхолтой асуулт асуух гэсэн. За хуульчийн салбарт маань судалгаа өөрөө маш чухал байдаг. Манай Монгол улсад маш чухал хэрэгцээтэй байгаад байна тийм ээ. Тэгэхээр та хоёрын маань хувьд гэх юм бол маш олон эрдэм шинжилгээний судалгааны ажлын ард гарсан хүмүүсээ. Тэгэхээр одоо ингээд залуу хуульч нарын хувьд яг судалгааны ажил хийгээд эхлэхэд нэг яг үндсэн ажлын хажуугаар жоохон зохион байгуулалтын эсвэл нэг жоохон арга барилын хүндрэлөө тулгамдаад байдаг байхгүй юу. Тэгэхээр та бүхэн энэ дээр хувийн туршлагаасаа хуваалцаж болох болов уу? Судалгаа хийж явахдаа хэрхэн зохион байгуулалт одоо хувийн зохион байгуулалтаа хийдэг вэ? Ямар нэг арга барьдаг вэ? Одоо хамгийн энгийнээр асуух юм бол бүх зүйлээ уншаад үүний ар дээр дүнснийхаа дараа дахиад их сурвалжуудаа үздэг үү? Эсвэл их сурвалжуудаа уншаад хэрэгтэй ишлүүдээ тэр доор нь хийгээд явдаг уу ч гэдэг юм уу тийм ээ? Бясалгана штэ. Нөгөө дизайнер ярьжсэн байхгүй юу? Нөгөө санаагаа ханаас олдог байгээд тэгсэн чинь нөгөө автобусны буудлаас ч болно хогийн савч харжгаад тэр нөгөө санаа орж ирэхтэй гэдэг шиг судлаач хүмүүсийн яг эхний ээлжинд мэдээж тэр сэдвтэй холбоотой их сурвалжуудад цуглуулна л да. Гэхдээ өөрөө бодно л гэсэн үг шүү дээ. Их сурвалж тавьчаад бид нэгээд өчнөө олон сайхан их сурвалж тавьж болно, өөрч болно, уншиж болно. Гэхдээ өөрөө нэг хэсэг хугацаанд ингээд бодох хэрэгтэй байна таахгүй яг ядаж тэрний ингээд 3 янзын санал уншичаад өөрөө үзлэлд уншичаад энэ нь илүү зөв санагдаж байна. Яа гэвэл тэгэхээр чи өөрөө тэрийг бодох хэрэгтэй болно. Тэгэхээр нэг төрлийн бас бяцлах шахах юм шүү. Бодрох. Тэгээд эхлэх нь яг залуу судалгаа хийя гэж байгаа хүмүүс бол арга барилаа өөртөө тогтоох бах. Эхлээд бол нөө зөвлөгөө аав их сурвалжаасаа ихэл унш, судал, харьцуул, тэгээд бод, бяцлах, эргцүүл, араас нь өөрөө чи дүгэн тэгээд дахин нэг ингээд хийцэн юм ахаад эргээ харахаар бас өөрчлөгдсөн байдаг байхгүй өөрөө. Жилийн дараа ингээд 2 жилийн дараа харснаа би бас энэ дэр нэг юм дутуу бодчихсон байж тэгээд ингээд яваал гэдэг ингээд нэг тийм процесс л байна л да. Туйлын төгс одоохондоо бол ингээд хамаг сайн судалгаагаа хийжлээ гэл тухайн цаг үедээ бодно. Эргээ харахаар тэр нь бас сайжин өөрчлөгдөн. Тэгээд шүүмжлэлт сэтгэлгээ бас байж болно. Нэг сэдв сонгож аваад нэг өгүүлэг сонгож аваад шүүмжилж болж нэг судалгаа яагаад юм бэ? Тэгээд энэ талаас нь яагаад хараагүй юм гэдэг чинь бас сайн дасгал юм билээ. Баярлалаа. Тэгээд тий. Би сүүлийн үед нэг үг айгүйх байнга бодогдоод байгаа байхгүй юу? Тэр нэг чимдөгш нэг би нэг их хурлын хамгаалалт газар зөвлөх ажиллаж байх үед л тухайн үед нэг гишүүн чимдөгшийн талаарх дурсамжаа ярьж ирсэн. Тэгээ өөрөө нөө чимдөгштэй харьцдаг байхдаа залуухан байсан үе юм шиг байлээ л дээ. Тэгээ яасан чи тэгж хэлсэн гээд нөгөө чимдөгшаар яагаад чин тэр хүн нэг шүүхийн тайлбар юм уу мэдгүй яг нэг тийм практикч бүгдтэй юм бичүүлсэн юм уу да яасан. Тэгсэн чинь эсвэл хин нэг нь тэгж бичсэнийг чимдөгш уншсан гэлөө. За би андуурж иж магадгүй шүү. Тэгснээ хэлсэн үг нь тэгсэн гэсэн. Наад чинь их ном болохын үед их сайн ном болох юм байна. Гэхдээ шүүхий чи ялахгүй байна гэдэг. Тэр өөрөө юу гэсэн үг гэхээр тэрний ард талд юу гэсэн үг байна гэхээр би нөө сүүлийн үед нэг юм анзаараад байна. Тэр нь ямар нэг юм судалгаа гэхдээ ингээд манай би ч залуу байхдаа тийм байсан юм бэл. Айгу хийсвэрлдэг. Тэгээ айгу юм нөгөө нэг олон гоё онлууд олоод бичээд ах юм бол ингээл айгу гоё бичиж гин гэж боддог. Тэгтэл яг хөрсөн дээр буухаар энэ яг юуг шийдэх гээд байгаа юм бэ гэдэг практик нь байхгүй. Одоо сүүлийн хуйлууд бас айгүйх тийм болчиход байна. Зөвөрөөсөө яг буугаад ирвэл юуг шийдэх юм бэ? Нэг л их гоё онлын цуглуулга. Гэхдээ яг юу шийдэх гээд байгаа, юунд contribution хийх гээд байгаа, юунд хувь нэмрээ юуг зохицуулах гээд байгаа гэдэг юм нөх. Тэр хүн аюугаа онлын судалгаа хийжээч болно. Угаасаа анханасаа бүр цэвэр одоо Кантийн философиг судлаад тэр тухай бичих гэж байгаа бол одоо хийсвэрлээд явах л байх л та. Гэхдээ ихэнх судалгаанууд бол тодорхой нэг зүйлд хариу өгөх гэж байгаа бол эхлээд нэг юу руу чиглээд байгаагаа олж харах хэрэгтэй юм бэл. Юунд хариулах гээд байгаагаа. Тэгвэл таны судалгаа тэртээ тэргүй практикач бүгдэлтэй болдог. Тэгээд сая яг арга зүйн үед бол сүнж докторийн хэлтгчлэн тэрэнд хүрч тэмүүлэхийн тулд угаасаа яг саяын үе шатууд хийгдэнэ. Гэхдээ нэмээд нэрээ хэлэхэд ерөөсөө очих гэж хүрэх гэж байгаа цэгээ эхлээд хараарай. Би яг энэ нь л хариулт хайж байгаа шүү. Судалгааны асуулт гэдэг чинь тийм шүү дээ. Судалгааны асуултаа эхэлж оол гэдэг байгаа шүү дээ.
Юунд хариулах гэдэг юм. Тийм юм байхгүй нэг юм ихлүүлж энэ айгу гоё юм бэлээ хүн болгоо юу юм болоо гэж бодоод байгаа би юм бичиж байгаа гэвэл тэр өөрөө яг тэр шиг л ажил болно. Өөрөө юунд хүрэх гээд байгаагаа эхлээд олж тогтоогоод тэгэл тэрэн рүүгээ очивол таны судалгаа хүнд өгөөчтэй уншууртай. Тийм байна л гэж харсан. Сүүлийн үед ер нь тэрэн рүү тэгжил биччихээвэл зүгээр юм байна гэж бодоод байна шүү. Тэгэлээ яхаа маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн энэ подкаст маань энэ хүрээд өндөрлөж байна. Бид өнөөдрийнхөө подкастын агуулгын хүрээнд газрын эрх зүйн үндсийн талаар илүүтэй ярилцаж, газрын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөл одоо нэмэлт өөрчлөлтүүдэд бид нар юуг зайлшгүй анхаарах ёстой вэ гэдэг талаар маш чухал агуулгуудыг олохын төлөө. Тэгэхээр энэхүү подкастын дугаар маань Монголын Улирчдын холбооны иргэний эрх зүйн хороотой хамтран та бүхэнд хүрлээ. Энэхүү подкастыг анхаарлаа хандуулсан сонсон та бүхэндээ баярлалаа. Мөн урилгыг хүлээн авч оролцсон хоёр зочиндоо маш их баярлалаа. Та бүхний ажил өндөрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа.